Улс орон даяар хөл хорой тогтоосонтой холбоотойгоор ховдох сургуулийн сургалтын үйл ажиллагаа бүхэлдээ зогсож хичээлийн байрууд дээр хөл хорой тогтоогод байгаа юм а. Үүнтэй холбоотуулан хичээлийн хуваарийн дагуу сургалтаа цахим хэлбрээр хүргэн ажиллаж байна. Ховдох сургуулийн оюутны 2 дотор байранд 6 аймгийн 271 оюутан амьдарч байна. Сургуулийн захиргаанаас дотор байрны оюутнуудын дархлааг дэмжихээр витамин анс часархан өгсөн бөгөөд халдвар хамгааллын дэглэмийн хүрээнд ариутгал халдвар гүйтгэлийн ажлыг хийж амны хаалт тараан ажилласан байна. Гамшиг хамгаалах бүх нийтийн хөл хорой тогтоосонтой холбогдуулаад ховдох сургуулийн зүгээс яг оюутан суралцагчтай хандсан одоо ямар ямар үйл ажиллагаа зохион байгуулж байна. Ялангуяа дотор байранд одоо амьдарч байгаа оюутнуудад хандсан. Оюутнуудаа бас боломжоор бид бас чацаргам, за амин дэм өгч бас дархлаагийн дэмжих ажлуудыг зохион байгуулж байна. За мөн одоо масок тарааж өгч байгаа. За тэгэхээр ийм байдлаар одоо боломжоор бид оюутнууд дэмжлэг үзүүлж байна. Дээрээс нь бид бас оюутнуудын харьяал дотор байранд байгаа оюутнуудын харьяалын судалгаа дээрээс нь хүнсний нөөцийн хангамжийн судалгаа бас гаргаж байна. За мөн дотор байранд байгаа оюутнуудаас бас асуумж авсан. Одоо толомж байгаа бэрхшээл хөндөрж байгаа асуудлууд юу вэ? Энэ асуудлаар асуумж одоо цахим хэлбрээр аваад нэгтгэж байна. За тэгээд энэ дээрээс үндслээд бид ховдох сургуулийн дотор байранд байгаа оюутнуудын хоол хүнсний хангамж тодорхой арга хэмжээ авахар бэлдэж байна. Ер нь бол хөл хорог 14 хоногор сунгаад 12 сарын 1-нд хүртэл одоо хөл хорой тогтсон. Энэ холбоотой цахим хичээлүүдэд бид энэ хугацаанд бас чанаржуулж ирчимжүүлнэ. Хажуугаар нь оюутны байранд байгаа оюутнуудаа 7-7 хоногор нь хоол хүнсний хангамжн дээр дэмжлэг үзүүлэх юм ажлыг зохион байгуулж байна. Тэг өнөөдрөөс эхлээд бэлтгэл хийгээд зарим одоо худалдааны томоохон бөөний борлуулагч компаниудтай ярилцаж оюутныхаа хоол хүнсний хангамжийг сайжруулах арга хэмжээнүүд анзаар маргаашаас эхлээд бид оюутнуудаа хоол хүнсний дэмжлэгүүдийг тарааж өгөхөд бэлэн болоод байгаа. Хөл хорог дахин 14 хоногор сунгасантай холбогдуулан дотор байрны оюутнуудын хүнсний хангамж тулгамдсан асуудал болж байгаа учраас сургуулийн захиргаанаас дотор байрны оюутнуудтай хүнсний дэмжлэг үзүүлэх ажлыг 11-р сарын 17-ны өдрөөс эхлэн зохион байгуулсан ажиллагаар болсон байна. Нэг хүүхэд юм уу? Ганцаар ирэхгүй